тэгэхээр та бүхэн 8 сараа хэрхэн өөрийнхөө тэмдэглэлийн тэмдэгт дээр хөтөлсөн үү хуваалцах чинь. Тэгэхээр миний бүгд журнал руу хамтаа өсөртгэй. Thank you.
үнэхээр уулзлаа. Түр баяртай. Тэгээ миний сувгт subscribe дараарэ and like дараарэ. Тэгээд миний Instagram-ыг бас follow хийгээрэй. Тэгээд түр баяртай. 1 2 2. Энэ яг дуулдахгүй байна. Яг үндэ үнэхээр дуулдахгүй байна. Ялгач юм уу? Энэ бол үнэхээр би энэ дээр фейл чинь яг үндэ. Энэ хажуу. Ой, энэ та ч махал чи энэ төгтөй дэрхтэй. Энэ доотлох юм. Хай манайха бүгдтэн заасан.